Би бас зарим гишүүдэд хэлээд байгаагаар нөгөө нэг хоёр хуулийг бол бас батлуулсан. Нэг залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль гэж нэг одоо хууль манаас хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг бас анх батлуулж байхад залуучуудын хөгжлийг дэмжих тэр нэг сан байгуулна гэх тэр хуулинд бол суудсан байсан. Тэр одоо бол нөхцөл байдлыг ойлгож байгаа учраас бас засгийн газрын тусгай сан байгуулахгүй гэдэг бас зарчмыг бол хүндэтгээд энэ тусгай сангийн хуулийг бол энэ жилийн хувьд гэж өргөн барьж яваагүй. Тэгэхээр дараа жилийн хувьд бол энэ залуучдын хөгжлийг дэмжих санг нь байгуулж өгөхгүй бол нэлээд асуудал үүсэт байгаа. Мөн одоо нөө залуучдын хөгжлийг дэмжих төвүүд дээр гарааны бизнесийг дэмжих санхүүжилтийг олгох, за тэгээ олон зохицуултуудыг энэ хуулинд бол тусгаж өгсөн. Тэгээ энэ жилийн хувьд бол залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлэхэд хэдийн хэмжээний мөнгө тавьбаа гэдэг одоо асуудал байгаа юм л да. Тэгэхээр нэгсэндээ бол төсөвтөр бас харагдахгүй байгаа. Тэгэхээр хөдөлмөр нийгэм хамгааллын сайдыг бол цааш тав энэ залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг хөл гартаа болгохт нь анхаарч өгөөч гэж бас хичээнгүлээ үсэж байгаа. Бид бас нэгэн тото хууль хэрэгжүүлээ явж байна. 21 аймагт 9 дүүрэгт залуучдын хөгжлийг дэмжих төвүүд нь байгуулагдсан ажиллаж байдаг. Тэгээ энэ залуучуудыгаа дэмжсэн одоо ийм бие даасан хуультай болсон манайх шиг орон бол энэ хууль хэрэгжилтэн дээр нийлүүх анхаарал тавьмаар байна. Тэгээд би ч гэсэн одоо үүн дээр онцгойлон анхаарч бас та бүхэнтэй хамтарч ажиллая гэдэг ийм бодолтой бол байгаа. За хоёрт бол нөгөө багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийн дээр бол бас төсөв мөнгийн хувьд бас 50-50 салбарын бас сайт бол санаачлал гаргаад энэ дээр бол тодорхой төсөв тавигдсан гэж би харж байгаа. А зүгээр энэ дээр нэг асуулт байгаа. Хувьсах зардлын 2% багшийн хөгжлийг дэмжих зарцуулна гэдэг энэ багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийн дээр заасан зохицуулалтыг хэрэгжүүлэхэд боловсруулалтын тухай хуулийн 43 одоо маш их ач холбогдолтой юм а. Энэ юу гэхээр нэг хүүхдийн тооноос хамаарсан өсөн нэмэгдүүлэх одоо өсөн нэмэгдүүлэх итгэл цүүрийг засгийн газар жил болгон батлана гэж байгаа. Тэр төсвийг төлөвлөхдөө энэ өсөн нэмэгдүүлэх итгэл цүүрийг нь батлахгүйгээр төлөвлөхөөр яг одоо нөх хувьсах зардлын хэмжээ нь аймаг орон нутгийн дүүрэг дээр гэхэд бол харилцан адилгүй. Жишээ нь хувьсах зардал өөрөө өндөр байна гэдэг бол хүүхдийн тоо олон байна. Нэгсэндээ хувьсах зардал нь өндөр байж ш нөгөө 2% нь мөнгө төгрөнгө тавигддаг гэсэн олон багштай сургууль дээр чинь арай илүү мөнгө тавигдана л гэсэн ойлголт шүү дээ. Тэгэхээр энэ боловсруулалтын хуулийн 43-т заасан энэ өсөн нэмэгдэх итгэл цүүрийг хэрхэн одоо хэрэгжүүлсэн бэ гэдэг бол одоо бас асуулт гарч ирж байгаа юм аа. Ер нь засгийн газрын үүнийг батлаагүйгээр төсвийг төлөвлөж болох уу гэж. А энэ нь болохоор өөрөө төсвийн тухай хуулийн 24-6 нөгөө төсөв захирагчийн үйл ажиллагаа хэрэгжүүлэх хөтөлбөр төсөл арга хэмжээний урсгал болон хөрөнгийн зардлыг төлөвлөх гүйцэтгэлийн хяналт хийхдээ холбогдох норм нормативыг батлагдсан стандарт зураг төслийг үндэслэнэ гэж. А миний бас санаач гэсэн төсвийн тухай хуулийн дээр одоо нөгөө норм нормативыг стандартыг баримтлах зохицуултыг одоо бид яг энэ жишээ нь боловсруулалтын салбарт хэрэглэх болоход болвол хүүхдийн тооноос хамаарат. Дээрээс нь нөгөө аймгийн төвд сурж байгаа эсвэл одоо сум тосгон багт суралцж байгаа бүх шатны одоо сургалтанд суралцж байгаа сурагчид ихэд хоорондоо ерөөс харилцан адилгүй байхгүй. Тийм учраас бид нэр одоо энэ норм нормативыг тогтоох ажлыг бол яралтай хийх ёстой юм байна. Тийм учраас хувьсах зардлын дундаж норматив түүний одоо бүрэлдэхүүнийг нь батлах ажлыг даруй хийх ёстой байгаа гэдэг утгаараа бол засгийн газар яг энэ өсөн нэмэгдүүлэх итгэл цүүрийг батлсан уу? Цаашдаа одоо бид нэр харилцан адилгүй байдлаар энэ сургуулиудаа ч гэсэн хүүхдүүдтэй ч гэсэн анхаарах хэрэгтэй байна. Нөгөө 3 ээлжтэй, 2 ээлжтэй, тэгээ одоо аслагдсан сумдууд, баг тосгон гэдэг чинь бүгд төр харилцан адилгүй юм аа. Тийм учраас төсвийн тухай хуулинд заасан энэ норм нормативийн стандартыг баримтлах ажил ямар төвшөнд хийгдэж байгаа вэ гэдэг дээр асууж байна. Хин ихэлж хариулах уу? Чин зэрэг сайдаас. За чин зэрэг сайд хариулъя. За очрол гишүүний асуултанд хариулъя. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд сангуучилтгээд хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын багц дээр 1 тэрбум төгрөг тавигдсан. Энэ тэрбум төгрөгөөс бид нар залуучуудын хөгжлийн асуудалтай холбоотойгоор засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусан зорилтуудыг хэрэгжүүлэхэд за мөн өнгөрсөн жилийн их хурлаас батлагдсан залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой зардлыг санхүүжүүлэхээр болов төлөвлөж байгаа. Хоёр дахь асуудал нь залуучуудын хөдөлмөрийг дэмжихтэй холбоотойгоор залуучуудын гарааны бизнесийг одоо дэмжихтэй холбоотойгоор хөдөлмөрийг дэмжих сангаас тодорхой арга хэмжүүд авна. Энэ жилийн төсөв дотор нэг одоо онцлог нь бол хөдөлмөрийг дэмжих чиглэлээр засгийн газар анх удаагаа улсын төсвөөс
20 тэрэм төгрөг олгохоор болов энэ төсөвт бол орж ирж байгаа. Өмнө нь бол засгийн газар төсөв батлагтаа зөвхөн гадаадаас авч буй ажилчдын ажлын байрны төлбөрөөс л хөдөлмөрийг дэмжих санг бол бүрдүүлдэг байсан. Энэ жилийн нэг төсвийн онцлог нь хөдөлмөрийг дэмжих сан дээр улсын төсвүүд төсөвдөө засгийн газараас 20 тэрэм төгрөгийн санхүүчдэд олгохоор бол төлөвлөлт тооцож оруулсан. Энэ 20 тэрэм төгрөгөөр бид нар иргэдийн ажлын байрыг нэмэгдүүлэхтэй холбоотойгоор хөдөлмөрийг дэмжих чиглэлийн арга хэмжээ бол ялангуяа энэ дотор залуучуудын хөдөлмөрийг дэмжих залуучуудад тэр гарааны бизнес одоо эхлэхэд нь хүүгүү зээл одоо олгодог байх хэрэгтэйгээд олон удаа зорилттой засгийн газрын хөтөлбөр тулсан. Энэ хөтөлбөр арга хэмжээнд хэрэгжүүлэх бид нар энэ хөдөлмөрийг дэмжих сангаасаа энэ 20 тэрэм төгрөгийг зарцуулахыг төлөвлөж байгаа. Тийм учраас бол залуучуудын хөдөлмөрийг дэмжихтэй холбоотой гарааны бизнесийг дэмжих чиглэлийн тодорхой бас бодиттой зорилттой одоо ажлуудыг бид нар энэ хөрөнгөөр бол хийнэ гэдгийг бол хэлье. За, Хүрэл Баатар сайд нэмэх үү? За, тодруулч. За, учирлал гишүүн бол энэ 18 онд төсвийн тухай хуулийн дээр энэ норм нормативыг одоо баримтлж төсөв хийх, зохиох ийм хуулийг санаачилж бол батлуулсан. За, энэ яг сангийн амны баримтлж байгаа бодлоготой бол 100% одоо нийцж энийг бид нэр дэмжиж энийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа юм аа. Яагад вэхээр төсвийн зардлын хуваарьтыг авах үүсгээр аймаг аймагаар ялгаатай санхүүжилт авдаг. Аймаг дотроос сургуулиуд нь өөр өөр авдаг. Ийм байсан. Тэгэхээр одоо норм нормативыг хэрэгжүүлээд эхлэхээр бид нар энийг ерөнхийдөө бүгднийг нэг жигд болгох ийм ажлыг бол хийж байгаа. Төсөв батлагдсан дараагаар бид нар энийг засгийн газар оруулаад энийг оруулж батлуулаад 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжүүлээд явхаар одоо явж байгаа. Энэ дээр холбоотой бас хөсөх зардалтай холбоотой зүйлүүд бол тодорхой хэмжээгээр бол нэмэгдчих орохоор нэг сурагч тоногдох хөсөх зардал бол энэ жилдээ 19 оны 1 сарын 1-ээс эхлээд нэмэгдчих явхаар оруулж ирсэн байж байгаа. За, төрөвч тав гэшүү. Асуулт асуу.